Эмэ тонн найзуудаа 12-15 нэвтрүүлэг эхэлж байна. Яг одоо аав ээж ах ихч дүү нартайгаа дэлгэцэн дээр ортон суугаарэ. Тийм шүү. Өнөөдрийн нэвтрүүлгийг гэр бүлэрээ үзээрэй. Бидний харилцаан тохиолдог зарим зүйлс өсвөр насныханд хэрхэн тусдгийг абас дээрэс нь тэд аав ээжийн талаар ямар бодолтой байдгийг та мэдэх болно. Тийм шүү. Зарим тохиолдолд аав ээжүүд нь ч тэр хүүхдүүд нь ч тэр бие биенээ ойлгохгүй уурлаад байдаг. Жишээлбэл яг ийм үед Тэнь ангээ юмыг холгаалчих жоохгүй. Тэ чи битээ өсөр. Одоо хажиж шээ. Наадлаа чи дааш шаруудаг байхгүй юу? За за за. Өөр гой тоглоо. Энэ гой юм байна. Өөр тоглоом байхгүй юу? Байхгүй. Бич өсөр өсөр. Өсөрхгүй. Тэр явж. Үгүй шээ. Миний охин хичээдээ хийгэрээ. За за. Наадлаа жоохон багсгаа. Гэрэн толгоороо хийхээс тээ. Уг нь яг хийх гэжсэн шít. Тархат шít. Юу гэсэн юм бол? Багсгал та. Ямар ядраат юм бэ? Оо, би гэрийн даалгавраа тэмдэглэх юм орцсон биш. Оо, за зин. Нилүү заалгаж үзэхээс. Алуу, амины өгч. Би тоглож гэн. Бэж хөөй. Өтөр өгчээ л доо. Үгүй. Хөөе. Би хүнлүү залах гээд байна. Өдөргат юм. Тэгээ хүний утас авчаад өгдөг шүү дээ. Үгүй шээ. Чи ямар сонио хүүхэд ээ. Хичээлээ хийгээд байгаа юм биш үү та нарыг? Хийх гэж штэ ээж. Тухайлгач. Хөөе. Тухайл. Чимэг бол. Би чамд түүл зарим өгөхгүй шүү. Чимэг бол. Чимэг болоо. А бэ нарвэ. Хэ. Сэнсэ. Би ам нөгөө химийнхаа гэрийн даалгаврыг бичиж авах марцсан юм шиг байна. Юу ч тэмдэглээгүй шүү дээ балай. Юу гэсэн? О юм өгөөгүй мө. О гой. За гой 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 гой. Жог оройтцсан болохоор. Ээж би энэ гэрийн даалгавар асууж ин штэ. Сони юм бэ. За за за. За баярлаа. Чамд бас ийм үе тохиолддог уу? Тохиолддог штэ. Би яг зурагт үзэж байгаад ч юм уу, эсвэл уцаараа орлож байгаад за одоо басаад л гэрээ цэвэрлэндэ гэж галтагаараа орохоор ээж үүдөөс. Гэрээ цэвэрлээчээ гэж тэгэхэр би бүр хийчихсэн юм аа, хиймээргүй санагдчихсэн штэ. Харин маний ээж яадаг гэж яг гэрийн ажлыг хийгээд дуусгах чинь гут энийг хин дүлдэж байгаа, энийг хин дүлдэж байгаа гэд дээрс нь дахиад ажил нэмээд өчтдөг. Заримдаа зарахгүй шил хөөгдө болсон юм шиг санагдчихсэн штэ. Тэр нь ч юу юм бэ? Уг нь манай ээж гэрийнхэн хаман ажлыг хийдэг л те. Хаяал. Энэ батга нэрээ арай дэмцэжинаа. Шахчт юм уу? Тэтэй бүр гарч. За энэ ус гайг байгаа зүт те. Дэлли бооц юм уу? Тэс юм уу? За цэцгчилүүл өгөндөө. Ямар бахан яах. Уу, миний хайрцаг ээ. Хэлэнэд өгч. Хүй. Амина өгөөрэй. Амина. Чи битэн ингэж миний юмтай булаацлцчих. Халуун алд, хайсан алд. Хүй, би энэ чи хаяагүй. Цүгэн дотор ийцэн мэйсэн. Авид төр чи. Самдын шүү. Маань самар үсэн амьд. Ялчи чад. Дахиж миний юмыг оролтуул ээж тэлж байгаа зодол шүү мэдв. Хатчихсан энэ. Сайн байна уу? Сайн уу? Ямар орой ирж байгаа юм бэ? Өчтөрийн даваад үдсэн байна уу? Баггүй. Юу тоглолт үзэх бай. Хоёр юм зэнгээ гол үзэж байгаа. Хоёр зэнгээ гол үзэж байгаа. Сайн уу? Дуу. Ой. Сайн уу? Сайн уу? Наасан. Йоо, нийт ханад. Яста муухай ханад лээ. Харин дэ. Ой, тэр яхав. Ой, дэлгэн хоёроо. А, за, за. Тэр хамсна мөн. Нэшэ. Ой. Би ч тийм. Хоёрт адилхан. Хоёрт адилхан. Хоёрт адилхан. Зүгт болсон. Yes, yes. Йоо, ашгүй чи мөнгөхгүйгээд хит хоног бүр бит хоёроо цаа чи яас. Одоо ингээ гурлаа заяа. Бүгд ин найз. Гэтэ бит хоёроо дээгүүл. Яг адилхан гэж яг өнгөн өөр юм лээ, тэ. Цэцэр. Хүн ана. Би унагаац юм бах та. Ага төвхөндөөсөө үгүй байж байгаа шүү дээ. Байхгүй байна. Би энд өөр юм хийгээгүй.
гэртээ үртээсэн юм шүү. Замдаа байж байж үнцэн юм шүү. Бэж би өглөө ширэн дээрээс авсан. Мэт мэт авсан. Арай. Амина авсан бэ? Амина. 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 Аа, дүүч авсан юм шүү. Амина. Адад тасцсан. Адад тасцсан. Адад тасцсан. Манай дүүлэн миний юм байг тасцсан. Дүүтэй байх сайхан ч заримдаа бас төвхтэй. Би яг өөртөө эргэжтэй зүйлээ хайхаар олдохгүй. Хайгаад л энэ, хайгаад л энэ. Тэгэхээр манаа нэ завчсан, өмс ч гэсэн эд ч гэсэн байгаа юм чинь. Би ч дүүг болохоор дүүт олмоор санагддээ. Ээ чамд яг ямар үед дүүтэй олмоор санагддээ? Ер нь бол жоохон хөвгдөдөг харахаар үнэхээр өгдөөтэй шүү дээ. Тэгэл дүүгээ дагуулад хөтлөөд явж байгаа хөвгдөдөг харахаар цаанаасаа нэг л гоё. Гэтэл манад өхөөрхөн л дөө надаа хайртай, намайг бас саламжилдаг гэж боддоо. За за тэр явах бай. Инг чи одоо дүүгөө яах вэ? Би арай дутуу хайгаад энэ минийгээр хийсэн болов байхгүй байна. Энд байгаа юм болов? Амина л яг гарцааг авсан. Өглөө миний хайцгийг барьж явжсэн. Яг тэр үедээ л авсан юм байна л та. Ёстой нэрэ. Ирэхээр нь ч заавал бууж олж авна да. Үгүй ядчихад нь энэ Амина яач вэ? Оо, мид өрөөд ирсэн үү? Гадаа тоглож байгаа ирсэн юм уу чи? Аа. Манайд ямар хөөрхөн болцсон юм бэ? Хүй. Аа, бүрний хайр хөрчлөө шүү дүүгийнхаа. Энэ хөрхөштэй. Хөрхөш. За та тэгэл надад зарим нэг авч өг. Зарим үү? Зарим авч өглөө яах вэ? Ийм хөөрхөн дүүдээ зарим гээ чинь сото нэрэ. Зөндөө авч өгнө штэ нэ. Гэхдээ Амина чи нөгөө нэг энэ дотор байсан буувчиг харсан уу? Тэр үү? Бэсэн үү? Чи авсан юм уу Амина? Би аваагүй штэ. Хадлаа яриад байгаарэ. Анаа нь худлаа ярьдаг хүүхдүүдийг шууд мэддэн штэ. Анааг нь гууж ийн. Анаа та тэрийг өгчөх төх үү? Гууж ийн тэр чи анаад нь маш чухал ихгүй юу? Би тэр нь наа дотор чинь бүгжөөл хий гэж бодсон. Бууч байгаа үгүй шүү дээ. Хотлоо яриад байгаарэ. Хэрвээ анийг энэ тэр бугуувчаа анид өгчвөл анаа нь чамд нь шүү дээ. Аа, 3 зарим авч өгье. Болж байна уу? Одоо авч өг. Одоо юу? Одоо ч анид нь мөнгө авахгүй юм л да. Гэтэ энэ дүүдээ заавал авч өгнө. Тэгвэл өгөхгүй. Өгөхгүй. Амина гууж ин хэд өгчлөө хаа нус юм хэлч өгөхгүй л гэсэн бол өгөхгүй чи ер нь хүний юм дураараа авчиад яхаараа дандаа ингэчээд юм би чамд хэлдэг үсттэй бити миний юм дураараа үржий гэж хаа нус юм бэ хаа нус чи өрөндөө байхгүй л хаа нус хилээчтэй чи хөөй тэгэл үйлдэе дуул Одоо өнгөрсөө боо юм болно. Юу болно гэж? Угаасаа инхчингийн дүүгийнх нь буруу юм чи. Инхчин дүүгээ ээжтэй ховлоод асуудлаа шийдчихнэ. Тэгэж асуудлыг шийдэхгүй. Дүүл бүр эсэргээр юм болчихно шүү дээ. Тэгээ яана гэж? Чи жаах хүүхдтэй яаж харцж байгаа нь? Хурдан дуугаа алга гэдэл. Дүүнэрийн буруу байсан ч гэсэн ихчнэрийн буруу болдог байхгүй юу? Хүй, наадах чи шудар өвшин шүү дээ. Ээж нэр өрөөж тэхгүй л үүтэй. Тэгтийм аа. Айгуу бол дүүн биш. Их ч л ээжтэй загнуулсан байгаад. Чамаас ч ээж загнууллаа. Сто нэрээ. Түггүй түггүй. Амина. Чи миний бугуйчийг яг хаана ийцэн юм бэ? Гуужин хилчдэх үү? Тэгвэл анаа чиний бүр хөссөн бүдэ чи. Миний хуцаа чи бүр өдөржингөө тогсон ч болно. Гуужин. Яснаа л үлч. Харин би тэрий чинь найзтай үзүүлчихээс очиад тастай хийцүү. Миний бугуйчиг үү? Тий. Чи яаж байгаа нь тэнэг юм уу? Аа гээч нэр бид нарт үлгэр дуурайл үзүүлдэг гэчээд шудраг бус ханддаг тий. Тий шүү. Тий шүү. Тэр ингийн жишээн дээрээс харагдана. Одоо ингээл гой амттай юм авлаа гэж бодоход
голоор нь хувааж өгөх биш. Дүүд томын нөгөө л надад жижигний нөгдөг. Тэгчээ. Яг тийм. Айлын том өгдөөж дүүтэйгээ барьцлаа гээл. Йоо. Наа цагаас болж байгаа хөхгүй. Заа. Яагаад холбоот юм гээ. Цагаас болж байгаа. Манай нагацхан гэдэг хүн. Нагацхан. Надад нөгөө ЭЛБ 4 5 нөгөө шинээр гэрсэн 500 мянга төгрөг чивчтэй. Надад өгж байгаа болно. Тэгээ хажуунс манай дүү орж ирээд Ахаа би яваа гээд дээж аа нөгөө аргаа барсан даа нөгөө дүүд өгчих жоохгүй. Тэгээ жинээс өгөөгүй чи тэгээ худлаа өгчихсэн. Би даа ээж аваас гуйсан. За. Ээж аава манай дүү энийг ашиглаж чадахгүй надад өгчих гээд зүгээр юу гэсэн гээд дүүдээ өгчихөө миний хүү. Йоо. Йоо. Игээ би тэгчих өгч харуугүй. Харин тэгчих. Манай дүү заяа бүр дээр яг нөгөө Монгол дээр нэг витал төгсөн шүү дээ. Аймаг хүмүүс гээд бүр би бүр ангиасаа ганцхан ээ. Тэр 3 4 цаг сууж хагаад хуулдаг аахгүй юу? Тэгс чи манайд байвчаа дээр нэг өнгийн харан дагаар буцчихдээ юм да. Тэр бүр арилсахгүй яах ч үгүй. Тэгээ цаашаа ингээ зөөлгөн төлөхдөг аахгүй юу? Унаад, ойлаад, гэрээр дүүрэн болоод ээж бүр наа дүүгээ аллаа, болноо, нуруу нугсын нэг надлаа бүр амар дээрсэн шүү дээ. Яагаад аав ээж хоёр дүүнийг илүү зүдээл тэднийг их тарахтай ялгад юм бол? Тэр чинь бол арахгүй шүү дээ. Жоох хөөхт юм чи эрхлүүлэхгүй гэе яадгүй. Бид нар дүүгийн насан дээр байхад бас л дүү байсан. Яг л бид нарт яг одоогийнх шиг л ханддаг үсэн шин. Харин тий. Ээжэд хилээд үзэнгүүд чи чинь дүүгийнхаа насан дээр нар нь гараа жаргаж ийсэн шүү дээ гэе. Харин тий. Одоо бол чиний эсвэл ялцдаг цаг баг гэж байгаа зү. Гол баг. Яг нэг. Үгүй та нар яасан муухай юм бэ? Би айлын баг хөөхөд би дүүтэй болохыг маш их хүсдэг. Би дүүтэй байсан бол та нар ч тэгэж муулахгүй заа юу. Үндэ. Эхлээд тэгэж боддtiin ма боддtiin. Тэгж чалж наад шир байхгүй болчихсон. Би зөв үс болчихж байгаа шин. Би айлын баг хүүхдэж гэсэн аав ээжийг оорлуулж ах эцэгээ гомдоож үзээгүй. Оо яа. Тийм байдгүй. Олон сайхан юм чи бод. Та наа ах чинь биш тээ. Амар гоё жаргалтай. Зүгээр гэрийн хаан байж байгаа л гинц чи хараад ирсэн. Тэгэл танаа ахын тэр жаргалтай юмсан тэр чихэр жимсэг дураараа иддэг цаг мөч зүгээр л дурсамж болж үлддэг байхгүй чи чи зүгээр л хан буцалж уйлнас агц дүүтээ бол нэг мэдрэн дээ хичээл орчлоо багш ирж гин суцгаа барь мэ яа харбуу хүмүүдээ санал зөрөлдөж байна тэгэхэр ярилцах сэдв яах яарахгүй юм байна гэхдээ бидний үеийн хүүхдүүд ганцхан дүүгийн асуудлаарч биш олон асуудал эцэгтэйгээ санал зөрөлдөг. Яагаад? Одоо бүгдээрээ ярилцгаая. Хараа 15 нэвтрүүлэг үргэлжилж байна. Өнөөдрийн зочноор сэтгэл судлаач Пунцаг Даш Ахмаан болон Лидер Сурагч Академийн сурагчид маань хүрэлцэн ирсэн байна. Я энэ сууж байгаа бүх хүүхдүүд маань доороо дүүтэй гэсэн. За одоо дүүтэй байх ямар байдаг вэ? Ерөнхийдөө бол дүүтэй хахаас ингээд олон асуудлаар талхардаг байхгүй юу? Одоо ингээд найз сутгаа гаргах юм уу? Одоо сургууль руугаа явах ингээд зохицуулах зөндөө ажил гарангууд нөө АВ-ийн ажилт болонгод дүүнрээ яах вэ гэдэг асуулт гардаг. Тэгээд ерөнхийдөө бол хэдий дүүтэй байх одоо уйдахгүй ингээд янз бүр болохгүй одоо гоё ч гэсэн ерөнхийдөө иймэрхүү асуудал зөндөө их гардаг. Тэгээд заримдаа дүүтэйгээ гоё тоглодог. Тэр дүүтэй баг гоё нэг талаар гоё нүгдлөөр үйдгэртэй. Тэгээд дахиад нэг талаар болохоор дүүтэй баг нэг ядаргаатай ирсэгдэв. Дүүтэй ах нь нэг удаа ашигтай гоё идэг. Үйдэхгүй одоо дүүгийн хүмүүс одоо айлын баг байхад одоо амар хэцүү идэг. Би бол өөрөө яг хамаатныхаа дүүтэйг амьдэрдэг. Тэгээд дүү маань ингээд одоо өөр тийш яваад их юм бол ямар ганцаарддаг. Тийм дүүтэй байх л амар гоё санагддаг. Заримдаа ээж аавдаа хэлж чаддгүй, найзуудаа ярь чаддгүй. Зүйлсээ дүүнэртэйгээ хараал инээлтэл. Тэгэд илүү шинэ ертөнцийг нээж өгдгөөс гадна маш хөөрөг хариуцлагыг л өгдөн болов. За мэтэж дүүтэй байх яг та бүхэн хэлсэн шиг хөөрөг хариуцлага нэг талдаа. Нөгөө талдаа бас их гоё тий. Ад шаргалтай байх гэх хоёр зүйл байна. Тэгээ өнөөдөр хэдүүлээ ер нь нөгөө эцэгчүүд бас хэрхэн яаж дүүд болон танд хэрхэн ханддаг байгаа гэдэг нөгөө төрөний жишээг бүгд мэдж байгаа шүү дээ тий. Нөгөө юу утсан тий. Тэгээ тэгэхээр эцэгчүүд нөгөө чамтай ингээ харьцахтаа заримдаа хүүхэд юм шиг чи том болоогүй байж гэж харьцаад байдаг хэрнээ нөгөө талаараа өөрөө харьцлага болохоор өгөхөөрөө том юм шиг хөчөөд иддик те дүүгээ хар асар гэд тэр нь ингээ нөгөө харилцааны зөрчил болоод хоорондоо ингээ нөгөө хоёр зүйл маань зөрчилдөд тах талтай
энэ тал дээр эцэгчүүд маш их анхаарах хэрэгтэй. Эцэг эхчүүд ерөнхийдөө дүүг өмөрдөг тий. Тэр нь бол надад заримдаа шудраг бус санагддээ. Гэр нь яагаад дүүнэрийг өмөрөөд ийм бол? Хоёр ингээ хоорондоо хэрэлдэе яаж хахад чамааг арай илүү ухаантай гэд бодоод байгаа юм. Арай илүү том, арай илүү ухаалагна. Тэгээд дүү нь бол арай жоохон гэсэн хандаад байгаа. Гэхдээ нөгөө хоёулаа уулын жоохон гэдгийг эцэгчүүд мартчихдаг байхгүй. Нэг 2 жилийн эсвэл 3 жилийн өмнө төрснөөр энэ том тий адилхан хүүхэд адилхан жоохон баймар байж тээ би адилхан дүүтэйгээ адилхан тий хоёулынх нь буруу байж гад саяны нөгөө бид хэдийн үтсэн юм дээр гарсан шиг тий дүү нь уулна гэд аваад их чих хэвгээ аваа буруу зүйл хийчлээ шүү дээ тий гэхдээ л яагаад их чин өөрөө шийдгүүлэхэд загнуулах шаардлагатай болов уу гэхээр их чин том хүн гэж хүлээж аваад байдаг байхгүй тэгээ яг том хүн шиг байх гэд задгүй би том хүн юм байна гэд тий задгүй дүүгээ ийм байлга тийм байлга гэд дүүтэйгээ жоохон тэгэхээр чи дүүтэйг яаж харьцаад байгаа юм том байж гэд тэгдэг тий Тэгээд ингээд харилцаа нэг чамд эцэгчүүд энэ дээр маш анхаарах хэрэгтэй. Та нарын зүгээс бол хийж чадах юм зүгээр. Би тий эсвэл намайг том хүн шиг байлгаад тий ингээд би том хүн шиг үүрэг хараад хүлээж авъя. Эсвэл би хүүхэд шиг бай. Бид хоёр бол яг адилхан 50-50% байх хэрэгтэй хүүхэд байхгүй юу гэдэг талаар эцэгтэй ойлгуулж ярьцах шаардлагатай. Тэгэхээр чи тэр дүүгээс биш эцэгтэй хэлж ойлгуулах шаардлага байна л гэсэн үг байхгүй юу тий. За хүүхдүүдээс асууя. Та нарыг ямар үед ээж авч одоо дургуугч өргөхтэй одоо гомдох асуудал гардаг вэ? За ингээд бид нэг адилхан хөвгөтч шүү дээ ингээд одоо чихэр жимсний тал дээр л гээд ингээд дүүд ингээд нэг тийм одоо чихэр жимгүүд эхгүй надад байгаа мүүг ингээд гордод очихгүй байхгүй шүү дээ яаж байгаа юм гээд чи том болцсон шүү дээ гээд нэг иймэрхүү ялгуурлах юм дээр нь айгуу тийм гомдох чаашийн зур дургуцдаг хөвдөл заримдаа ингээд гадаа гараал эсвэл ингээд актамынхаа нийгэмд нь оролцоо үйл ажиллагаанд оролцоол тэгэл явангуут л ээж хагуур удирж байгаа хідэн цаг болж байгаа юм гээд Тэгэл амир ээж бүр ингээд бүр цаг нь хитрүүлээ ярьчдаг. Одоо шүү бид ингээд нэг 2 цаг марц яваад тэр гутал. Чи бүр 4 цаг алга болох ингээл. Нав бүр амир цагиндаг. Тэгээ заримдаа болоход тэгээд гэр бүлийн асуудал дөр манай аав надад гоё амир гоё антдаг. Манай аав тэгээд намайг тэр идэх юм орол ялгарлан гадаргадаг. Тэгээд би аав таймартай. Манай аав тэгээд амир ингээд спортлог хүн. Аав нь тэгээд миний манай сургуулийн тэмцээн болгонд оролцож намайг ингээд амар баярлуулдаг. Тэгээд манай аав дандаа ялдаг тэмцээн болгонд. Тэгээд би аавтай амар хайртай. Аа. Аа, одоо ингээд яг адилхан хүүхдүүд яг адилхан аав ээжтэй эрхлэх гэсэн штеп. Тэгээд ингээд аав ээжтэй ингээд эрхлэх гээд ч юм уу эсвэл аав ээжээс яг ингээд жоохон урмын үг сонсох гээд тэнгүүд яг дүүд илүү байдаг. Дүү ингээд жоохон юм хийчихэнгүүт дүүг магтдаг хэрнээ намайг ингээд арай Араа илүү юм ийм бахад чи угасаал чадна штэ гэж хэлдэг ингээд програмер сонь жоохон дургуутсмар ингээд хүүхдүүд чи ингээд жоохон шилжилтийн нас болохоор тэр үнэх эцэгтэй ярмаар юмуд гарч иртэ штэ тэнгууд юрдөөс ээж аав нар ингээд дүн нэртэ болохоор ингээд өдөр шөнөөс ингээс нөө тэгс нөөс зүйлүүд дээр нь яас ийс ингээд ярддаг бол бид нарыг юрдөөс огт сонсдоггүй тэгэл жоохон сонсоо штэ бид нар гэхээр чи том болсон тэгэхээр чи одоо өөрийгөө өөрөө аваа явчих юутэ гэд юрдөөс ямар нэгэн дэмжлэг бол эцэгхийн зүгээс амар бага хөгтэй юм шиг санагдаад тэрэнд нь амар их гомддаг. Аа манайд үнгээд үйлдэл чиг юм уу эсвэл ингэ жижигхэн юм хөөрхөн юм хийчихвэл манай бичээр оо яасан хөөрхөн юм ингэ яадаг ингээд тийм тусаж авдаг хгүй. Тэгээд би ингээд аливаа нэг зүйлийг хийх ч юм уу яхаар энэ араа хийчлээ гэнгүүт аа за гэ ингэж өнгөрөх нь бас жоохон эвгүй санагдаад. Нүү дүү битээ хоёрын ялгаа яг нүг юун дээр харагдах вэ? Хүүхд өвдөхөд харагдах байхгүй яг ингээд өвдөхөд. Тэгээ ингээд дүү халуурах юм бол амар их юм болол эмнэлэг яваал ингээд тэгэл яг тийм болонгот яг би өвдөхөд л орчих зүгээр л гэртэл хийж л та амралтаа чиний л буруу штэ гэж хэлдэг бүр ингээд. Эцэгчүүдийн хандлага маань одоо яг энэ дэр зөв үү буруу юу та яг гэж бодож байна? Одоо ер нь айлын том эсвэл ингээд доороо дүүтэй хүүхдүүд маань өөрсдөө яг хүсэж тэ би одоо яг төрмөр байна тэ намайг төрүүлж ик гэ төрөөгүй штэ тэ уулна. Тэгээ эцэгчүүд өөрсдөө төрүүлсэн тэ. Тэгчээд нөгөө яг ингээд хоёулаг нь зэрэг төрүүлчээд яагаад ингээд бүр шотрог бус ингээд хандаад ит юм бэ гэдэг асуудал. Аюу чухал ихгүй эцэгчүүдийн хамгийн чухал бодлооштой зүйл тэр. За одоо нэг 8 нас хүрчлээ ашгүй нэг бие таал. Одоо л яг ингээд одоо бие таачлаа тий. Өмнө нь бол тий ингээд бүх юма зориулаад. Тэгэ 8 нас хүрч хэрн тэр хүүхдэн биш болчихж байгаа юм шиг тий. Тэр чинь ерөөсөө тийм зүйл биш. Та яг өөрөө тэр хүүхэд хүсэж төрөөгүй байхад та уулын төрүүлсэн шүү дээ. Та өөрөө хүсэж тэр хүүхдийг төрүүлсэн. А тэгсэн бол эцэгч юун дээр анхаарах вэ гэхээр хоёлаа л надаас сурсан миний хүүхд тоо бол би тэр хоёр хүүхдийг яг адилхан тий. Нэг чихэр байхад дундуур нуугаад энэ нэгчт нь энэ энд өгдөн. Тий. Хоёр хүүхд хоорондоо зэрэг хэрэлдсэн байхад тий. Хинийхэн ч буруу гэж ялгалгүйгээр хоёуланд нь адилхан хэмжээний тий. Шийтгэлээ бас шагналыг олгох хэрэгтэй байхгүй.
энэ доктор дүүнэр сууж байгаа. За суухгүй ба. Тэ дүүнэр хэрвээ сууж исэн бол бүх зүйлийг нь өөртөө зориуллаад ингээд ахаар бусдыг бодохгүйгээр бүх зүйлт шийдвэр гаргахдаа зөвхөн би гэсэн шийдвэр гаргадаг болдог ч юм уу те. Би л болж байвал энэ надад л таалагдаж байв. Бусд хүмүүст ямар мэдрэмж төрөх нь хамаагүй ч юм уу. Ингээд маш том өөртөө эцэгчүүд хүүхдэд харилцааны тийм юу доолт суулгаад байгаа анзаарахгүйгээр хүүхдүүдтэй харилцаад байдаг те. Та нарыг бие даасан том болцсон гэд тэгсэр нэ биеийн даалгадаг нэг тийм асуудал байгаад байдаг. Ахтуур ингээд задлалаа гэж чад дүүн ингээд эрэх дүүн бас эрэхтэй тэгэл тэгэхэд ээж ингээд ирснэ шууд ингээд болисна. Чи яагаад дүүгөө задлаа гэдэг юм бол наа ч өөр ингэж чи ирхэн болчиход гоншоноод байгаа юм гэдэг. Наа ч ирхэн биш юм уу гээл. Өөдсөн тэгтээд тийм шүүн юм байдаг. Тэгээд одоо тэгээд дүүнэртэйгээ ингээд зүү барьсан дээр үү эсвэл дүүнэр гавар тоохгүйсэн дээр үү танаас сухсан юм. Аха. Энэ нөгөө яг түрүүн нөгөө хэлсэн шүү дээ тийм манай хөтлөгч яран дээр нөгөө эцэг хүн шудраг бус хандсны төлөө дүүгээс хариу аваад авах шаардлага юм байхгүй тий. Дүү ч юм бол буруугүй шүү дээ. Бас тэрхүү сонголт төрөөгүй. Тэгээд альбаар ингэж чамааг бүр эцэг хэрэг загнуулах гад бүр дайраад байгаа юм биш бас тэр чинь. Яг хоо буруу зүйл хийгээ тэрүүний нөгөө жишээ нэр гасан шиг буруу зүйл хийгээд тий. Тэгээд ингэж ихэлсэн ч гэсэн тэр хоёр маргааныг яг эцэгх нь хоёуланд нь адилхан шийтгэл анаах цагаад. Одоо шийтгэл хийх нь учиргүй юм хот юм ярьж байгаа зодоод гэсэн үг биш тий. Адилхан хоёуланд нь хэлэх хэрэгтэй байхгүй тий. Хоёрын хин хинээ чинь буруу. Та хоёр хоёулаа хин хин нэр хүн битэй гоншгоноод ч юм уу тий. Энийг хэлэхдээ ядаж ингэж хэлэх хэрэгтэй тий. Аха. Тэгэхгүйгээр зөвхөн нэгнийх нь талд байх юм бол нөгөөд нь аягүй амтраама та дараагийн удаа чи ихэнх хөвгдүүд дамаа ах нар бол яадаг вөхөөр дараагийн удаа дүүгээс өшөө чанга хариу авдаг байхгүй. Өшөө чанга зөвхөн өшөө чанга зодно. Аав ээжиг байхгүй гэртэ үлдэх юм бол тэр дүүгийн хувьд бол амьдрал аягүй хэцүү болж эхэлнэ тий. Тийм тиймэрхүү зүйлүүдийг тохиолддог. Аха. Тэгэхээр чи дүүтэйг бол аль болох эвтэй хайцартай дүү ч юм бол ерөөсө буруу хүн нь ол биш те болно. А яг гэд ингээд хичээлээ ч юм уу гэрийн талхаар их гээ яг чирэн дээр ингээд бүр яг төвлөрөөд ингээд суудсан мэт хгүй. Тэнгүүт нэг дүү нэрэл ингээд үзик аавал гэсэн. Ани би бас ингээд зурмаар ингээмэр ингээд яг ингээд анхаарлаа хандуулсан төвлөрсөн багча юм уу тийм. Яг төгтгэл ээж тэлэнгүй чи дүү ч жоохон штэ юм ойлгохгүй чи ингээд өгчөөч чи тэгчих гээ яг ингээд анхаарал төвлөрсөн багчаа айгу хэцүү тийм асуудал юм. Аа. Тэрэн дээр бол нэг ээж нэг хайхтар буруусаад байх юм байхгүй тий. Тэр бол чиний зүгээс болон дүүгийн зүгээс харилцан тохиролцоод хийгээ шийдвэр төгөх болох зүйл байгаа байхгүй. Чи дахиад нэг илүү бал өгөөд тий. За энэ чинь л сууч. Чи зурмаар аваад энийг зураа сууж. Их чинь энэний зураа хойлоо тий. Хинэн мундаг үзье. За одоо ста хинэн аюу гоё яхаа хэлээ гэд. Ингээд яг тэрийг тэрэн дээр бол чи ингээд харилцан тохиролцоо хийж болох зүйл. Зарим зүйл дээр заавал бүх зүйл эцэг хэм буруу бол болоод байхгүй тий. Ганц хоёр жишээнүүд төрөний ясан жишээнүүд дээр бол эцэг хэм буруу яалт ч юм байгаа. Тэрнээс дүүтэйгээ ойлгоцох тий харилцан ингээ яах юм нэрээ бол ойлгоцох хэрэгтэй. Хүн болгоныг өөр ингээсэн нэг хувийн зүйлс байдаг да. Тэр болгоныр нөө маяд үү ингээд ямар ч миний зүйл битээ хүрээрээд зөвхөн миний зүйл шүү гэхэд маяд удаа ингээд намайг ингээд байхгүй хооронд бүгдийг ингээд тараац мэдэг байхгүй юу. Тэгээд миний юмд ингээд хурцлээ хийж яах вэ ингээд эцэгхээсэн тусламж авах гэхээр шууд ингээд миний зүйлс хөрсөн дүүгийн манд огт цагнахгүйгээр чи харин нөгөө дүүтэй ингээд наатаа ингээд байгаа гэдгийг харуулсан чиний буруу. Тэгээд дүүтэйгээс харамслаад байгаас чиний буруу. Тэгээд дүү чи юу ч ойлгохгүй гэж байгаа мөртлөөс дүм нь амар том юм ойлгохгүй байтал юрдөөс ингээд бараг сарын зүрхтэй байсан ч гэсэн амар тэгэд загиндаг. Аа. Дүү нь чамаас сарын зүрхтэй гэсэн үг үү? Үгүй. Аа, дүү нь яг чамаас хэдэн насны зүрхтэй хэдэн настай хөвтэй? Яг тэр оролцсон дүү манадаас 7 насны зүрхтэй. Аа. Тэгэхээр одоо хэдэн настай лээ? Одоо 2 дугаар анги гэсэн үг. Аа. Хоёрдугаар ангийн хүүхдийн хувьд яг нэг хүүхдийн хувьд насны үрчлэлийн заагууд байгаа. А тэр нь юу гэхээр одоо 0-2 насны хүүхдүүд ямар ямар зүйлийг хийвэл эцэгийн зөв буруу гэж сайшаах уу тий. За тэгмүүтээ 2-4 насны яг уу 4-6 насны гэдэг ингээд насны үрчлэлийнх нь хөгжлүүд байгаа. Тэгэхээр хоёрдугаар ангийн хүүхд гэдэг бол одоо 7 настай хүүхд гэсэн үг тий. 7 настай хүүхэд бол нөгөө зөв буруугийн сэтгэл хөдлөлийнхөө мэдрэмжэн сууцаа би зөв зүйл хийж гэнэ эсвэл би буруу зүйл хийж гэнэ гэдгээ ингээ бүрэн ухамсарлах хэмжээнд болцсон. Тэр бол эцэг тий чамлоо ингээ бурууг нь өгөх биш. Тэр хүүхдэд чи анагийнхаа ингээс зүйлс нь буруу зүйл юм а гэх хүүхдтэйгээ ярилцах хэмжээний асуудал байгаа хгүй. Тэгэхээр энэ дээр эцэгчүүд бас нөгөө төрөний миний хийсэн сэтгэл зүйн боловсрал гэдэг зүйл. Хүүхдээ ямар насанд хүүхэд яах хэрэгтэй вэ гэдэг зүйлийг. Одоо дүүтэйгээ бүр ингээ тий
дайсагнахгүйгээр яаж эвтэй байх вэ гэх юм бол өөрөө өөртөө ингээд тулч тий надад чинь энэ чинь ингээд хоёлаа ийм бай яад гэвэл чи тэр хчтэй хоёр тий ингээд өөртөө тэр хариуцлагын тухай ярьдаж бас мэдээж болно яад гэвэл тэр хөвч бас чиний ирсээр ойлгох нь шүү дээ тий бас ингээд айлхан заавал нөгөө эцэг гэхэр бүгдийн шүлгээд байхгүй гэхдээ нөгөө баг насны хүмүүс ер нь хвчлэн дүүнер бол эцэг гэхэр бүгдийн шүлэх гэдэг тий нэг юм болохоор эцэг их авчирч яад гэвэл эцэг өөрийнх нь талд ингээд 80-90 хувьтай зогсоод байгаа учраас тэгэхээр тэрнэр эцэг анхаарах хэрэгтэй заавал эцэг гэхгүйгээр бас ярилцаж шийдвэрлэх боломж Нөө нэг хай ингээд дүүтэй ингээд сургууль идрээс ингээд хараад ирэхээр стресс зэрдэг оо хай ирдэ штэ. Тэгээ дүүнэртэй ингээд тэр ураа гаргачаар хожим нь ингээд харахад дүүнэр ингээд миний оо энэ гаргасан авир ингээд даргаад байгаад ингээд оо нэг юм ивэл тэгэл өөдөж яг уурч гаддаг. Тэгээд энийг яаж хийх вэ? Тэр сурсан зам нь чамаас сурсан байна штэ тий. Ингээд хараад аха тэгвэл чи яг тэр сурсан замаар нь дахиад тэрийг нь байхгүй болно гэсэн. Өөрөө хажууд нь хүүхд нь ер нь бол таад чинь бас ингээд 3 дахь эцэг гэх юм шүү дээ төвийнхөө хувьд тий. Тэгэхээр хүүхэд яад гэхээр яг л настай хогшлоо хувьд өөрөөсөө том гэр бүлийнхээ аав ээжээ харжиж төлөвшөж байгаа байхгүй. А ийм айц цан гаргад юм ингээд юм байна. Ингээд уурлалт юм байна. Ингээд баярлалт юм ингээд харж байгаа. Өөрөө чи зөв үйлдэл зөв яажж өөрөө юмд ингээд хандахдаа аав ээжийнхээ өрөөнд ороод чи өөрөө өрөөнийх нь юмыг бүснөөс дураараа юм хайхгүйгүй тий. Аав ээж зөвшөөрөл аваад аа за ингэжлээ шүү тэглээ шүү энэ юм биш үү гэдээ дүүгээсээ хүртэл эн дүү гэлтгүүгээр өрөөнд нь ороод юмыг авахта зөвшөөрөл аваад за гिचэн чиний энэ чинь ингээ ашиглачаад өгч ингээж болох уу гэх юм бол чамаас дүү чинь тэрийг сурж байгаа байхгүй дараа нь чамаас өрөөнд чинь байхгүй гоч ороод бүснүүлхаас илүү асуунад ядаж нэг бичгэнээр анаа би таны энэ чинь авсан шүүгээ бичээгэлдэх ч юм уу те тэгэхээр та бүхэн дүү нартаа аюу савлгэрэл болж байгаа ер нь бол сая дүүгээ муулчлаа бас аав ээжийг ховлчлаа одоо тэгвэл дүүтэй сайхан дурсамжуудаа хуваалцъя л да дурсамж хийсэл одоо ингээд хоёр дүүтэй хаад хоёр дүү нь одоо нэг тийшээ ч юм уу ингээд төрхөн хугацаанд ч юм уу тоногоор явхад ингээд гэр нэг л хаосроод нөгөө ингээд ани ани гэж шалгаагаад идэг хүн байхгүй ингээд уурлуулаа гомдогоор инээлгээд идэг хүн байхгүй болчоор ингээд орон зэн жоох эзгүрээд тэгээд эрэнгүүт нь ингээд гэр дүүрээч чам шиг нэг тийм гоё болчихдээ Хоёр ахтаа ингээ баян ихэрхэлдэг ингээ ихэрхэлхээр амар гоё идэг халуун дулаан тэнтэй адилхан манай дүү бас ингээ надтай ихэрхэлхэд амар гоё идэг тэгээд Халуун долоо очныг амар гоё бүрдүүлж чаддаг. Нэг манад болохоор яг намаг гэдэг хөхгүй яг ингээд аав ээж гээс илүү анаа би ингэсэн өнөдөр тийсэн анаа ингэсэн шүү гэд. Аа тэгэхээр тэр болохонд амар гоё санагддаг. Одоо нэвтрүүлгийн төгсгөлт одоо хүүхдүүд маань дүүтэйгээ хэрхэн яа зөв харьцах эцэгчүүд маань ч гэсэн яг адилхан одоо тэг шандах те тэр талаарыг та эцэгчүүд болон хүүхдүүдтэй юу гэж зөвлөмөр юм? Зөвхөн ганц нэг дүүгээс байгаад байгаа юм биш бас те. Тэгээ харилцсан яг айл талаас нь та бас гурав дахь эцэг гэдэг үүргээрээ дүүтэй бас зааж сургах хүмүүжүүлэх бүх юм та бүхэн бас байгаа. Таныг хараад дүүчин хүм болж байгаа учраас заавал нэг эцэг гэхээр шийдвэрлэх дүүгийн заавал буруу байх. Тэ эсвэл чиний заавал буруу байх шаардлагагүй. Тэ та хоёр яа гэвэл төрсэн ихч дүү хоёр те төрсэн ах дүү хоёр учраас асуудлыг өөртөө тохироо шийдэх маш олон арга зам байгаа. Тэ эцэгчүүдийн зүгээс бол нэгэн тал те ингээд хоёулаа таны хүүхэд та тэр хүүхэд хоёуланд нь хайртай хоёуланд нь ирээдүйд хэн болох бол гэж анхаарал халамж тавьж бодож байгаа бол адилхан л тэр хоёр хүүхдийн төлөө адилхан санаа зовж адилхан шагнал бас шийтгэл адилхан боломжуудыг нээж өгөрөө л гэж хэлмээр байна. Аав ээжтэйгээ харилцах харилцаанда зай гаргаж болохгүй шүү найзуудаа. Тэгвэл чи улмал ганцаардна. Хэрв эцэг их та хүүхдэд ойлгохоо болсон бол Хүүхдэд нь гэсэн аав ээж нь яшигтай төвхтэй санагдж байгаа бол өвдөдөөс хард суугаад халуун дотноор ярилцах хэрэгтэй шүү. Эхэндээ хэцүү эвгүй санагддаг ч гэсэн аяндаа аав ээжтэйгээ ярилцаад ирвэл бүх зүйл сайхан болно. За ингээд дараагийн дугаар хүртэл баяртай хүүхдүүд ээ. Баяртай.